За. Болзооны сургуулийн 2 дугаар анги руу орох уу да. За, болзооны сургууль эпизод 2. За, ямар ч лайк дарчи. Миний хонхоо тасаалттай байгаа. Үгүй, all дээр нь дарж цаагаагүй байна. 7 хоногийн өмнө орсон юм байна. Миний хоцорч үзэж байгаа байна. Оо, нээрээ өнөөдөр мань Жимини хоёртой уулзсан шүү дээ. Жижиг хоёртой. Хоёулаа манай гэрт ирсэн. Ийм урилга өгсөн. Тэгээ стримний эхлэл би харуулсан. Гэтэ одоо дахиад нэг харуулж дөө. Үлдээх өрөө гинэ. Үлдээх өрөө уран сайхны киноны нээлтийн ёслолд хүрэлцэн ирэхийг урьж байна гэд ийм өгсөн. Тэгээ 1 сарын 24, энэ хагас гэсэн дээ, зөв баха. Уул нь 25 болсон. Хойшсон. Тэгээ ер нь бол кино олонгуут өргөө ямар ч өргөөд гарч байгаа юм байна. Тэгээ нэг corporate нээлт нь болж байгаа юм байна. Тэгээ ямар ч мэн сайн харсан чинь өргөөд гарч байгаа юм байна. 1 сарын 24-өөс. Ее. Одоо бол ихэд бид нар өөр юм үзэж байна л та. Болзооны сургууль. 2 дугаар анги. Болзооны сургуульд вүү дээр бүх анги нь байлаа штэ. Харин тий, та нар ингээ хүлээж тэвчихгүй бол угаасаа вүүгээс үздэг штэ. Магадгүй ер нь бол өмнө гарсан кинонуудыг бид нар үзчихсэн штэ. Тэгээ анзаарсан бол сүүлийн анги нь YouTube дээр орохгүй байдаг санагдаад байна. Тэгээ ер нь бол вүү дээр ер нь бол бүх анги нь байгаа л. Юу вэ? Та хоёр аппликейшн татсан юм уу? Би татаагүй штэ. Би татсан. Хүмүүс ашиглаж болоод байгаа юм чинь хоёулаа ч гэсэн ашиглаж болно шүү дээ. Чи үнэхээр татмаар байсан бол өөртөө татахгүй яасан юм? Яах гэж надад татаж байгаа? За, юун сүртэй. Тэглээч чиний байгаа газар би байна. Миний байгаа газар чи байна. Одооноос эхлээ гурвуулаа жинхэнэ боснолно. Мм. Яг мен жоох ирээдүйг хараад таач зөө. Ундрал ганцаараа дээшээ яваад, жижигээ доошогоо яваад жоохон муухай юм болоод найз нөхдийн хоорондын хагарал үүсээд ундрал болзооны сургуульдаа донтоод жижигээгээ ханиад топоттойгоо нийлэх байх. Бараг яг шүү, би бол тэгж бодож байна. Оо, сайн уу? Улаан. Сайн уу? Хөөе, сайн уу Мурлаа. Чамтай хэдэн жил хамт сурахдаа ингэж мэндлэх өдөр ирдэг юм байж тээ. Их удаан үлээлээ шүү. What the fuck is happening? Би чамд хэлсэн шүү дээ. Ингээл асуудлыг шийдчих юм дээр 2 жил зовсон биш. Одоо л бүх юм эхэлж байна. Өө нээрээ чи аппликейшн татсан байл шүү дээ. Яа, бүгдээрээ мэдчихэд ш. Ашгүй дээ. Ашгүй дээ. Хөгжилтэй амьдрал эхэлж байгаа юм шүү. Ингэж чад хоёулаа жинхнээсээ хайр болвол яах вэ? Яа, зүрх. Бэж 3 дахь курсээс шилжиж орж ирж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол хүмүүс чинь 4 жил сурж байгаа. Тэ хамууд бол аль хэдийн 2 жил грайндлаад ингээд дээшгээ rank өссөн байгаа шүү дээ. Тэгснээ 3 дахь курсээс орж ирнэ гэдэг чинь 2 жилийн грайндны ард түмэн чинь яг үнэндээ дээшгээ өгсөд аймар хэцүү байх юм шүү. Дэвтэр номоо гаргаад хичээлээ эхэлцгээе. Өнөөдрийн хичээл бол киноны өнгө тавилт ба түүний хамаарал. Окей. За, энэ орон лайк авдаг бүрэн. Царай байвал болох юм шүү. Байж болно. What is happening? Үу, J-О яг болзоонд орчихоогүй юу? Үу, rank 3 бас болзоонд орох гэдэг юу? Rank 124. Марал хулан базраач юм блэ? Манай гай юу? Саян гай юм уу? Өөрөө юм уу? А доороос гуравт орчоо сая ингээ. Хүй. Байж. Яасан бэ? Гарахгүй юм. Чи дүрмээ уншаагүй юм уу? Юу вэ? Дахиад дүрэм байгаа юм уу? Аппликейшн татсан бол аппликейшны дарааллын дагуу сургуулийн бүх хүүхдүүдэд оролцоно. Тэгээд хоёулаа хэзээ гарах юм. Хамгийн сүүлд. Саяхан татсан юм чи автоматаар хамгийн доор хэзээ байгаа зү. What? Юу ч гэсэн эхний гурав гарах гээ. Юу чи Раки эхэнд байвал түрүү жишээс тарах юм уу? Оо, ямар гоё систем бэ? I like this one. Тэгээд одоо бүгдийг нь гарч дуустал хүлээх юм уу? Bullshit rule. No, it's аймар зүв байгаа сте. Яг уу мань болонгууд царайгаар нь биш, ерөнхий те юугаар нь бодох гэдэг байхгүй. Хичээлдээ мундгууд нь түрүүлээд тарж байвал надад бол аймар гоё сургууль байх байсан байхгүй. Тэгээ хичээлдээ суугууд нь үлдэж давтах хэвээр. Ер нь бол бодит тэмдэглэл дээр тийм байдаг шүү дээ. Хичээлдээ суугууд нь нэмэлт хичээл мичээлэнд суудаг. Тэ. Тэгээ мундгууд нь хичээл түрүүлж багшдаа үзүүлээд тардаг. Яг го болзооны санал ирвэл дээшлэгээл ах л та. Тэгвэл амархан л юм шүү дээ. Болзоонд орчих л та. Та журч чадахгүй. Гэтэ марлаа аппликейшн гацсан юм шүү. Болохгүй байх юм. Яа, хулаа. Өөрөөсөө доор байгаа хүнийг болзоонд орох боломжтой гэж би хэлээ үсттэй. Дандаа ямыг бодохгүй хийж яах юм. Чиний доор хүн байна уу хар даа? Тэгээд одоо Гэтэ байж нөгөө талаар аймар буруу юм байна. Тэгээ өөрийнхөө мундагаар дээшлэх боломжгүй байгаа сте. Заавал хүнээс хамааралтай ранк дээшлэнэ. Тэгэхээр ч аймар муухай систем байна. Яагаад та эдэр? Марлаа. Миний арай ам цангаад А? Коридор руу гарах гэхээр хэтэрхий хол байна. За. Хөөе. Коридорын хажууханд байгаа шүү дээ. Тэглээч Марлаа эмч чиний ам цангаж ийн гээнстэй. Хөөе. Харин тийм хажууханд юм чинь чи явчихад ирэх юм уу? Яасан? Манга төгшөө. Та хоёр юу юм? Тэрсдэг. Чирэдэг. Гурав шүү за. Энэ гурав одоо өвдөд байгаа юм бах та. Чи өөр аппликейшн татчих сте. Зүгээр гарчгаа. Юу гэсэн юм би одоо босох юм бол энэ гурвын дээрэлхэлтийг тэвчих гээд байна шүү дээ. Улаан. Усыг нь уувал ёсыг нь дагана гэдэг шүү дээ. Гарчгаа. Йоо, хариугаа авах те. Йоо, имэж нөө. Энд чи өшөө авалт хийж ингэ бодлоо. Чи миний гутлыг арчаад өгдөө. Даварцсан юм бэ гэхдээ. Хөөе. Мөнгө. Усын нуувал ёсын дагана. Зүгээр ээ. Би чамайг удахгүй унтаадаггүй л харж байгаарай. Оо. Зайсан молоо. Юу гэлээ? Холд. Ракван чагтаг. Чи намайг таниад байна те. Тэгээд албаар ингэж байгаа юм уу? Арай нөгөө дагцдуулсан хариугаа авах гээд. Үс санадаг залуучууд ч муухай шүү. Эрэм байж үс санаал өөрийгөө зомоогоо. Түрүүхэн өшөө авахлаар ярьж байсан. Энэ сургуулийн хүүхдүүдийн амнаас үг унах тийм хэцүү байх та. Зүгээр бодсон. Уух юм авахгүй мó? Уух хүсэлгүй болчлоо. Намайг хараад хүсэлгүй болсон байх та. Далайд болзооны санд ирлээ чи юу гэсэн үг юм? Хоёроо. Надад нэг сайхан санаа төрлөө. Би чамаас сүүлийн үед анзаарлаа л да. Миний найз чи өчигдөр өнөөдөр гэж зөндөө олон болзооны санал авлаа шүү дээ. Тэгэхээр юуны тулд гурвуулаа найзалдаг билээ дээ. Бид хоёрыг болзоонд орчих. Тэгэл гурвуулаа хамтдаа дээшээ. Юу гэнэ? Аха. Энэ аппликейшнийг чинь зохицуулах ийм л амархан байсан биш. Ухаантай юм аа нээрээ. Аха, амархан байна. Тэгээ та хоёрын одоо хэнийг чи өөрөх үү? Над шиг юм ухаантай хүн яагаад чам шиг юм ухаан муутай найзтай юм бол? Хоёуланг нь л өрнө гэж штэ. Бодоод үзээч. Хоёр хүн зэрэг үрж болохгүй шүү дээ. Бодоод үзээч. Яг гоо бас тийм те. Аа, нэг хүнд мессеж ирэхэд бүх хүний утсанд очих юм уу? Аа. Одоо ингээд те би ингээд нууцаар рак нэгтэй болцоод байж болохгүй юм уу те? Ранк нэгтэй биш ээ. Би юу гэж л Эмүүтэй болцоо те. Би ранк хоёртой Жиминитэй болцоод байж болохгүй юм уу нууцаар? Яагаад? Яагаад бид хоёрын болцоог сургууль дээр мэдэх ёстой? Тэгвэл марлаг үрчээч. Хөөе. Тэгэхээр чи бид хоёр болзох болчтой юм байгаа үсттэй. Ой, за юу сүртэй? Ямар ч эхнээсээ болз гээд байгаа шүү дээ. За үгүй. Би л авч чадахгүй шүү. Өөртөө учраа олцгоо. Хөөе. Ой. Одоо нэр хичээл сонголт болж байгаа юм шүү дээ. Та хоёр ч одоо хамгийн сүүлд л сонгох нь дээ. Oh no. Би энэ дарааллаараа бол Батгоёг багшийн хичээлээ сонгож чадахгүй юм байна л даа. Яана. Тийш дээ. Тэгэл сайн найзынхаа төлөө найз нь ийм сайхан санаа гаргалаа шүү дээ. Чамайг нээрээ яая даа. Дандаа асуудал дээр ч явах юм. Энэ болцооны санал ирч үү? Хөөе. Хэн чамайг болзонд уриадах гэсэн юм? Үүр арга байгаа юм уу? Пүү юу вэ? Сайн яач вэ? 123 от байснаас 100 руу орчиж байгаа юм уу? 23 ранк хийчихэж байгаа юм уу? Тэглээч та хоёрыг хэн тоож болзоонд урьж ид. Хөө. За ямар жинхнээсээ болзох гээд байгаа ш. Эсвэл болзмоор байсан юм уу? Юу гэдэг байгаа юм бэ? Тэгвэл чи яах юм? Надад бодсон юм байна. Уг нь ч бодсон юм алга л та. Юунд очирлоод байгаа юм? Нөлд очирлоод байгаа юм уу? Юу вэ? Танай аав чинь бид гурвын хичээл сонголтыг хийцэн биз дээ. Сургууль дээр ээж эрхлэгч гэж дуудаач. Сонгосон юм уу сонгоогүй юм уу? Сонгоцсон. За тэгвэл жоохон сууж гарах уу? Тараад юу хийх вэ? Би л өнөөдөр гэртээ харимааргүй байна. Манайх руу явах юм уу? Ээж тамилтаар явцсан байгаа шүү дээ. Тэгээ. Тий л да. Тэгвэл гурвуулаа хамт унах уу? Эртээд үзэж амжаагүй Кристофер Ноланы анхны киног үзээд ганц хоёр пиво уувал ямар вэ? Чи наадахаа хамгийн доор байгаа нөгөө охинтойгоо хийх юм уу? Чи хардаад байгаа юм уу? Хардаа л байгаа юм байна даа. Анхилч бүр дүрмээ зөршөөр шийдэж тэ. Дүрэм хоёр зэш бие биендээ дурлаж болохгүй. Энэ нэг юм ярьж байгааг. What? Бас тийм дүрэм байгаа мó? What? Дурлаж болохгүй бол болзож яах гэж байгаа юм? Оо би нээрээ тэр бүхнийг хаана харсан санасан шүү дээ. Чи бас таарсан юм уу? Чи яасан? Чи өчигдөр танихгүй гээд байсан биз дээ. Тэр чи өчигдрийн л бодол. Сонирхолтой байх шүү. Миний хоёр найз өдөр дараалан нэг охины талаар ярьж байна. Энэ гурвын л дүрэм юм уу? Гайхалтай. Хүүй хүүй анхил авахаа тайван. Миний хоёр хамгаалагч орхиод явахгүй за. Та хоёр биш би л та хоёрыг хамгаалдаг шүү. Аа ёо. Энэ гурав одоо хов базаад байгаа юм бах та. Хулаа. Юу? Сайн уу? Сайн уу? Намайг танд юм уу? Аа, чамайг би аппликейшнаас харсан. Аа, тийм үү. Энэ залуу хэдтэй вэ? Намайг Үеийн л залуу байх л даа. Гэхдээ яагаад ч хам яг тэ 30 35 харагдах юм. Ерөөс оюутан шиг харагдахгүй байх юм. Базар гэдэг. Юу вэ? Энэ залуу одоо намайг сонирхоод байгаа юм бах та. Болзочхоод рэнкээ дээшлүүлчих юм уу? Сандал санаа. Намайг Хулан гэдэг шин. Эртэд намайг өмгөөлөх гэж оролдсонд баярласан шүү. За, юун сүртэй. Тэглээч би өмгөөлж чадаагүй шүү дээ. Юу, чи намайг application дээрээс харсан гэсэн тий? Тий. Тэгээд хоёулаа болцох уу? Аа. Яах гээд байгаа юм бэ? Яах гээд. Наад хүн чинь чамайг болцоонд ирсэн ч гэсэн чиний rank дээшлэхгүй мангара. Яагаад? Яг чиний дээр жагсаж байгаа. Яана Базраа. Тэр явдалд баярлалаа гэж хэлэх гээд. Тийм ба. Аа, надаа юу? Аа, тэгээд би байрандаа зогсож байгаа. Аа, тэг. Гоё application байл шүү дээ. My God. Саяхаас бол муу муудаа дээрлэх үү гэдгийг бол харж болж байна. За, тэгэл хүссэн багшийнхаа хичээлийг сонгож чадсан л үсттэй. Like юм ээ. Тэрнийхээ өрөөнд юунд унасныг чи мэдэж гэнэ үү? Мэдэхгүй. Юунд унсан? Чи л мэдэхгүй юу гэж. Хөөе. Ингээд Откот хоёр нэгдээ яаж таньдیں? Би танихгүй шүү дээ. Түрүүн чамтай мэндлээд байсан мэт. Хөөрхөн болохоор мэндэлсэн болов уу? Мэдэхгүй. Сайн мэддэг л юм шиг байсан даа. Миний гар завгүй байна. Юу вэ? Миний чемоданыг өшиглөсөн новшин шүү дээ. Юун чемодан? Новш байдаг шүү. Байж байгаарай. Хөөе. Бас хайчих гээд байгаа юм бэ? Хөөе. Гурваа. Наашир. Йоо чи буруу юм хийснээ мэдээд надаас уучлалт гуйх гээд оролдоод байгаа чинь би сайн анзаарлаа л даа. Тэгээд чиний хичээл зүтгэлийг чинь үнэлээд чамд нэг боломж олгоё. Чи буруу ойлгоод байгаа шүү. Гү би зөв ойлгож байгаа. Тэгэхээр чи над руу ямар нэг юм явуулаад би зөвшөөрвөл ямар вэ? Аа? Аа, шар усасчлаа. Үгүй би нөгөө хотод орж ирээд удаагүй байгаа байхгүй юу? Тэгэхээр хоёулаа хамтдаа зөвшөөрөөд хамтдаа ямар нэг юм хийвэл ямар вэ гэх. Ямар нэг юм? Би харин сайн ойлгохгүй. Үзэж байхад бас ухаан мэт. За шууд хэлье. Хоёулаа болцгоо. Үгүй. Гүү. За. Чемодан төлж өгөөрэй. Өнөөдөр чи гаригийн очихгүй шүү. Наад хүнтэйгээ болцоорой. Энэ дуу гэхдээ хайрын гурвалжин чинь байхгүй те. Уул нь байх ёстой өстэй. Дүрмийн дагуу бол. Цараа! Хараа ээж, миний ажлын хувцас. Заавал ажил хийх шаардлагагүй шүү дээ. Зүгээрээ энд байгаа оюутнууд бүгдээрээ хичээлийнхээ хажуугаар ажил хийдэг байхгүй юу? Тэглээч би бүр Хоёр залуу нэгэндээ хайртай. Яа. хээрсэд ажилд орсон шүү дээ. Гоё байгаа зү. За. Шинэ сургууль нь яаж юм? Найзуудтай болсон уу? Аа. Санаа зоволтгүй. Эхнийхээ өдрөөс л зөндөө найзуудтай болсон. За. Марлаа ирчлээ. Би харьяа залгая за. За, бай. Хайртай шүү. Юу вэ? Яагаад ургаацсан юм? Юу сүртэй? Чамаас олж байгаа. Бэж болзоо гэхдээ дүрмтэй гэжтэй. Нэг болзоо хийхдээ ямар нэг юм хийх ёстой юм ёстой гэдэг байгаа байсан мэт. За, ямар танихгүй хүнтэй болзож байгаа шүү дээ. Далай шүү дээ. Тэгээ далайтай тийм юм хий мий гэсэн болзооны даалгавар юм шүү. Болоогүй. Гэхдээ ажлын эхний өдөр юм чинь найз нь чамайг өнөөдөр дайлаа за. Сууж байгаа. Чи Чи өөрөө. Манайд биш үү? Чи чи. Тэгээ гэртээ чи өөрөө чи чи. Юм хийсэн үү? Хоол хийх яриад тах шиг байна. Өсөөд шүү дээ. Чи чи чи. Ямар хоол идэх юм? Би хийж чадна шүү. Классик хоол хийж чаддаггүй охины дүр юм байна шүү дээ. Хаанаас сурсан? YouTube-ээс сурсан юм. Өмнө хийж байсан юм уу? Баярлалаа. Үгүй. Black Blue. Чи өөр идэхгүй юм уу? Би дэглэмтэй байгаа. Яасан бэ? Муухай амттай байгаа юм уу? Аниме байсан бол чирэгнэл яга нүртэй ногоон хацартай болсон байх те. Анхнаас энэ зүйл сонголт байж тээ. Уг нь яг жорынхон дагуу л хийсэн шүү дээ. Тэгсэн тэгсэн. Яагаад яадаг гинөө? Гоё юм уу? Чи дэглэм гэж байгаа нэг аваад ичээж. Тэг. Чи бас туранхамж нэ авч. Яагаад ч кино болохоор дандаа мөчн дээрээ байх те. Намайг захиалахаар те авч харс. 10 тахианы мах дунд нэг л мөч байдаг те дандаа. Нэг штэ авч шээ. Чи андуурсан байх аа. Үгүй ээ, би үл андуурч. Тэр шүү дээ аав чи төрсөн дөө юм. Аюу ятнаа гэж шүү дээ. Өсөж чинь үстэй. Наад хоёр. Өөрийгөө яаж болцоонд хүрэл. Мэдэхгүй. Тэгж яад учир нь олдохгүй л дээ. Аа. Хөөрхөн ч юм уу? За, өнөөдрийн хичээл кинон дээр задаргаа хийнэ. Би та хэдэд үзүүлэх гээд нэг кино бэлдсэн байгаа. Маш анхааралтай үзэх хэрэгтэй. Бүгдээрээ хамтдаа энэ дээр ажиллана. Дараагийн хичээл дээр үзсэн кинон дээрээ мэтгэлцээн хийнэ. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За, бүгдээрээ киног үзье. Юу, багшаа. Хадамл нь гарахгүй байна. Салбар сургууль дээр дандаа Монгол хадмалтай кино үздэг байсан юм шиг байна тий. Одоо англи хэл сурах л болж тээ. Okay, of course. Гэхдээ зөв шүү дээ. Ер нь бол англи хэл сурах нь зөв шүү. Жоохон муухай ч гэсэн гэхдээ миний бодлоор жоохон ч гэсэн ингэж шэм өгч те өөрөөсөө ичих юм авч ээж тэр үеийн хүүхэд бол англи хэл илүү сайжруулах хүсэлтэй болно. Хадмалтай кино үзээд л байвал чи англи хэл чинь хангалттай хэмжээнд сайжрахгүй л гэсэн үг. Жоохон муухай. Тухайн үед муухай мэдрэмж авдаг ч гэсэн яг урт хугацаанд бол зөв гэж боддог. Хадмалтай кино үзэж байгааг шоолохыг. Хэн нэг нь намайг болзоонд хүртэл би ингэж ундаанд явах юм байх даа. Арайч тий. Ихэнх хүмүүс эсрэгээр нөлөөлдөг юм байлээ. Why? Тэ эхлээд Монгол хадмалтай үзэж байгаад дараа нь англи хадмалтай үзээд дараа нь хадмалгүй үздэг байхгүй юу? Мэн ингээд Friends-ийн season эхний хоёр season би англи хадмалтай үзэж байгаад тэгээ гурваасаа хадмалгүй үзсэн байхгүй юу? Тэгээ season 3-ыг мань бүрээ ойлгоогүй л дээ тухайн үед сурч байхдаа. Тэгээ season 4-өөс ойлгоод эхэлж байгаа байхгүй юу? Чи өөрийгөө хүчлэх, чи өөрөө хичээх ёстой байхгүй юу? Яа, хажуугаар нь бас энэ хэдэн юм байна л даа. Найз зүйл чи яагаад чамд байгаа юм? Минийх болохоор. Үгүй ээ, миний зүйлт яагаад чамд байгаа юм бэ? Миний зүйлтэй. Йоо, чи нэрийгээс гудамжинд олдсон зүйлтэй өөр зүүх юм уу те? No way. Аа. Би гудамжнаас нэг юм эрх мэрх олсноо шургуулганд хадгалж ирсэн. Дараа нь тэгснээ ямар навшийн хараалтай юм хадгалаад байгаа юм болоо гэж бодсон. Тэ би бас юу бодож гудамжнаас эрх олсноо тэр эрхээ гэртээ хадгалаад байгаа юм те. Муу ёроогоо та. Байсан байхад чи би өөрийнхөө хичээл зүтгэлээр олж авсан юм. Тайл. Тайллаа. Йоо, хоолойч яатсан бэ юу? Тайлаа. Тийм. Харин ч олж өгч байгаа. Үгүй юм уу? Наа болцоон дөр. Наашир. Наашира. Одоо блоклоор яа тий? Бас юу вэ? What? Тэ би хүн блоклж байна гэд чинь бүр тэр хүндээ ч мэдэгдэхгүй бусад ч мэдэгдэхгүй тэр хүний имийг би хармааргүй блоклно өстэй. Тэгсэн чинь би хүн блоклонгуут оо CTS тэрийг блоклжлоо гэвэл бүр би бол бүр блоклоос санаа зовно өстэй. That's a man. Хүн блоклохын хүмүүс зарлаад байвал тэ бүр блоклоос ичнэ өстэй. Тэгээ та нар ингээд хүн ингээд Instagram дээр follow хийжсэн unfollow дарахаасаа за танд юм да. Эсвэл дараа нь харчих үү ч юм уу те. Unfollow хийснийг мэдчих үү гэж айгаад та нар unfollow хийдэггүй өстэй. Тэгсэн чинь одоо бүр ингээд блок хийсэн чинь хүртэл ингээд ил болгоцог тийм app байдаг ш. That's crazy. Та нар reaction дуртай болоод л энэ reaction видео үзсэн байлээ те. Тэг өөр reaction хийлгэмээр ч юм уу эсвэл аймар сонирхолтой видеонууд байх юм бол тэрний тэр видеог үзээж энэ комментээр бичээч юу. Тэгээ бас нэрээ subscribe хийгээрэй. Тэгээ та таалагдсан бичлэгийг энэ үлдээч.